байгалийн бусад баялаг гагцхай ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна гэж заасан байдаг. За яг хөө энд бол агаар ороагүй юм байна. Тэгээд 1900 үндсэн хууль батлагдсны дараа агаарын тухай бий даасан хууль гаргаад энэ хуульд өөрчлөлт ороогүй явж байгаа. За агаарыг бол одоо өчн төгөлдөр үйлчилж байгаа агаарын хуулиар бол энэ агаарын орон зай өөрөө ямар өмч вэ гэдэг асуудал байна. Нийтийн өмч, паблик өмч байна. За тэр ч утгаараа Монгол улс агаарын орон зайгаа ашиглуулсныхаа төлөө буюу эндээс одоо хураа амч гэх үү төлбөр гэдэг юм уу авч за энэ нь эргээд орлого болдог ийм одоо зохицуулт үйлчилдэг. Тэгэхээр Монгол улс агаарын орон зайгаа ашиглуулсны төлөө нэг жилд ямар хэмжээний орлого олдг юм бэ? Дунджаар. За ковидын сая хязгаарлалтаа үед бол багассан баг. Тэгэхээр энийг одоо нэг багцаалж хэлэх болцоотой байна уу? Хэдэн төгрөгийн орлого олдгоо? Энэ орлого улсын төсөвт хэдэн ороод улсын их хурл түүнийг захиран зарцуулах шийдвэрийг гаргадаг. А иргэний нисхийн ерөнхий газар өөрөө хэдийг нь зарцуулдаг юм бэ? А энэ хуулийн төсөл дээр өмнөх 30 төгөлдөр үйлчилж байгаа хуулиас энэ орлогын хуваарлтыг яаж хийхээр оруулж ирсэн бэ гэсэн эхний асуулт байна. За хоёр дахь асуулт нь болохоор хуулийн төслийн 21-2-т багийн гишүүн нислэгийн аюулгүй байдал сөргөөр нөлөөлж болзошгүй үйлдэл гаргасан гаргахыг завдсан зорчигчийг аюулгүй болохоор хамжаа авна гэж. За энэ ер нь ямархуу олон улстай яаж зохицуулагддгийг манай хуульд энэнийг юу гэж ойлгох вэ? Аюулгүй болгоно гэдэг нь хүлж ваглахыг хэлэх үү? Бүр буудаад алчхыг хэлэх үү? Тэр хүнийг одоо террорист этгээдийг бол одоо тэр онгоцон дотор ч нэг 9 сарын 11-нээс хойш бол буутаа этгээд яваад байгаа шүү дээ. Нууц буутаа этгээд. А манай энэ төсөл заасан аюулгүй болох гэдэг нь юу гэж ойлгох гэж байгаа вэ? Гэсэн юм хоёр дахь асуулт байна. За гурав дахь асуулт нь төслийн 23-3-т агаарын хөлгийг албадан саатуулахад зэвсэг хэрэглэхийг оруулна гэж. Өөрөөр хэлбэл Монгол улсын агаарын орон зай хууль усаар зөвшөөрөлгүй нэвтрсэн энэ агаарын хөлгийг одоо албадаа буул гэж одоо навигацаар хилээд байх юм байна гэж ойлголоо би эхний хоёр зүйлээр нь. А албадаж бол зэвсэг хэрэглэхгүй юм байна тийм ээ. Бууж авахгүй гэсэн үг. Устдахгүй гэсэн үг. Мөн бидтэй би буруу ойлгоод байна нөгөө хууль зүйн хэлгээр энэ бусад улсад ямар байдаг юм бол бусад улсууд ч одоо бүр сөнөөгч онгоц нисгээл буу варгаал буухгүй болвол одоо хүч хэрэглэн шүү гэдэл одоо би нөгөө мэдэхгүй юм л киноноос л одоо тийм хардсан шүү дээ. Тэгэхээр манайх хэдэ яадаг юм болоо энэ 23-3 гэдэг нь зэвсэг хэрэглэхгүй гэдэг нь манайх бол яах ч вэ гэж ойлгож болох уу гэсэн ийм тань мэдхүйн чанартай гурван асуулт байна. За, энэ хөрөг шин асуултыг харуулъя. За, эхний асуултанд нь бямц цагт сайдруулъя. Драм ажлын хэсэг нэмж харуулъя. За, иргэний эсийн нисгийн тухай бол 1999 онд анх батлагдсан. А үүнээс хойш одоо үндсэндээ 20 хэдэн жил, 25 жил шинжилсэн хариулах хийгдэхгүй явж байгаа одоо орж байгаа. За 99 онд батлагдхаас өмнө бол та бас урд нь сонсч байсан байх. Монгол улсын агаарын орон зай 100 жилээр ч илүү гадны хүмүүст худалдаж барьсан гэд IBEX молом гэх тийм ээ. Тийм асуудал үүсч байсан. Үүнтэй холбоотойгоор үндсэндээ агаар гэдэг юм чинь бас төрийн өмч юм байна. Төрд байх хэстэн байна гэдэг асуудал хөндөгдөөд за үүнтэй холбоотой бас нарилцсан зохицуулах гэж тухай бас баталж байсан болов гэж боддгийн. За энэ цагаас эхлээд навигацийн орлого гэд Монгол улсын одоо газар нутаг дээгүүр агаарын орон зай дээгүүр нисч байгаа одоо гадны онгоцудаас төлбөр авдаг болсон навигацийн орлого, өнгөрлөлтийн орлого гэж. Энэ орлого бол сүүлийн одоо ер нь бол сүүлийн 20 жил байнга одоо өснө нэмэгдэж ирсэн. Одоо эд үедээ гэх юм бол 2019-20 оны үед л 400 тэрбум хүртэл одоо нэмэгдэж байсан жилдээ. 400 тэрбум. А цаашдаа ч уул нь бол нэмэгдэх бололцоотой байгаа. За үүнээс нэг
200 орчим тэрбум одоо төгрөгийг нь бол улсын төсөв төвлөрүүлдэг. За үлдсэн одоо хөрөнгийг бол бас энэ иргэний нэсгийн салбарыг хөгжүүлэх, энэ бас нийслэлийн аюулгүй байдлыг хангах, замуу бас навигаци ха тоног төхөөрөмж одоо бос одоо тийм үү? Бололцоо боломжийг нэмэгдүүлэх, боловсон хүчнээ бэлдэх энэ одоо агарын нийслэлийн аюулгүй байдал, нийслэлийн одоо холбоотой үйлчлэгээ найдвартай үйлчлүүлэх шин зорилгоор зарцуулдаг иргэний нэсгийн газар үйл ажиллагаа явуулдаг. Иргэний нэсгийн хэрэгцээ газрын дэргэд бас иргэний нэсгийн үндэсний төвөд 2000 гаруй хүмүүстэй байгуулга үйл ажиллагаа явуулж байна. За мөн одоо бас орон нутгийн нисэх буудлууд үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ бүх одоо зүйл зарцуулдаг юм аа. Эндээс гол одоо орлого бол үндсэндээ навигацийн орлого. А бусд одоо бол чиглэлдээ бидний харьцсан гол орлого буулт хөөрөлтийн болон за зорчигчийн одоо үйлчлэхний орлого, за нисэх буудлын үйлчлэхний орлого орлогууд байгаа. Энэ орлогууд нь зардлаа санхүүжүүлж чаддаггүй. А гол навигацийн орлогоороо бидний зардлаа санхүүжүүлж манай иргэний нисэх байгууллага үйл ажиллагаа явуулдаг. За энэ орлого бол сүүлийн Орос Украин дайнтай холбоотойгоор буурсан. Одоо 400 хүрчээсэн тэр өмнөний орлого үндсэндээ одоо 100 хүрэхгүй болж буурч байгаа. Манайхан бас нарийн тоонод хэлээд өгчөөрөө. Яагаад вэ гэхээр үндсэндээ Орос Украин дайнтай холбоотойгоор Монгол улс дээр нисээд ямар Оросын хил дээр агаарын орон зай дээр нисэхгүй. Хоригт орцсон учраас нисэхгүй учраас Монгол дээр нисэхэ болсон. Үүнийг бас манай иргэд буруу ойлгоод юм л Монголын дээгүүр одоо онгоц нисэхэ болчихжээ. Монгол улсын одоо засгийн газрын юм уу төрийн үйл ажиллагаатай холбоотой гэж боддог. Үгүй. Энэ бол Орос Украины дайнаас болж Монгол улсын одоо агаарын орон зай дээр нисэх нислэгийн тоол эрс буурсан. Үүнтэй холбоотойгоор бас нисэх юм иргэн нисэх байгууллагын үйл ажиллагаа бас доголдож байгаа. Зардлаа санхүүжүүлж чадхаа болж байна. Улсын төсөвт одоо оруулах төвлөрүүлэхдээ хөрөнгөө бас төвлөлт төлөвлөсөн хэмжээгээр одоо оруулж чадахгүй байгаа. Иймэрхүү нөхцөл байдлаар ихтэй сүүлийн үед одоо яг баг зэрэг одоо навигацийн орлого нэмэгдэх юм хандлагатай байгаа гэдгийг танд хэлье. Тэгээд бусд асуултуудад манай мэрэгчлээ усууд нь хариулж байгаа. Эрдэнэт 85 дугаар микрофон. За 85 дугаар микрофон үе ажил хийсгэ. За Эрдэнэт руу хариулъя. Эднэр альбан тушаалаа хэлээд гişийн асуулт нар дараа. Замтын өрөө хөгжлийн сайдын зөвлөх Эрдэнэт энх хоёр гişийн асуултанд хариулъя. За Монгол улс дээр өнгөрч байгаа өнгөрлөлтийн нислэгийн тоо бол 2022 онтой харьцуулахад бол 34% буурсан. Эхний 5 сарын байдлаар бол 13100 нислэг өнгөрсөн байгаа. Энэ Оросын холбооны улс Украины асуудлаас болоод барууны буюу Оросын холбооны улстай найрсаг бус орнууд тухайн улсын агаарын зайгаар өнгөрөхийг хориг тавьсан. Эргүүлээд Оросын холбооны улс маань бас найрсаг бус улсуудаа өөрийнхөө нутаг дэвсгэр дээр өнгөрөхийг хориг тавьсан. Үндсэндээ Оросын холбооны улсын Транссибирийн замаар бол зүүн өмнөд Аз, Азийн орнуудыг Европ, Хойд Америктэй холбогддог ийм үндсэн агаарын зай хамгийн дөвтсөн өнгөрдөг. Тэгэхээр энэ асуудлаас болоод ингээд нислэгийн хэмжээ маань өнгөрлөлтийн нислэг маань 34% буурсан байгаа. За хуулийн 21.2 дээр багийн гишүүн нислэгийн аюулгүй сүргээр нөлөөлж болцсохгүй арга хэмжээ авмэд ба хэрвээ тухайн нислэгт эйр маршал буюу тусгай зориулалтын хамгаалтын ажилт явж байвал энэ хүнээс энэ хүн хариу арга хэмжээ авна. Бус тохиолдолд бол зорчигчдроос тусалцаа авч одоо хүлж баглах аюулгүй болгох юм арга хэмжээ авах заалттай байгаа. Энэ өнөө өглөө батлагдсан конвенц дээр бас заагдсан байгаа. За дараагийн асуултын 23.2 болон 3 дээр энэ Монгол улсын агаарын зай аюулгүй байдлыг зөрчсөн агаарын хөвлөгийг бол иргэний нисэхийн байгууллагаас бол зөрчлөө зогсоох, албадан буухыг бол шаардлага тавьдаг. А хэрвээ энэ шаардлагыг биелүүлэхгүй Монгол улсын аюулгүй байдалд ноцтой аюул занал учруулсан гэж үзвэл агаарын зайг нислэгт ашиглах тухай хуулийн дагуу агаарын довтлооноос хамгаалах цэргийн байгууллага өөрөө шийдвэрээ гаргаж цаашдын арга хэмжээг авна. Мөн олон улсын иргэний нисэхийн байгууллагын конвенцэр бол тухайн улс өөрийнхөө агаарын зайд онцгой бүрэн эрхийг идэлдэг байгаа. За Батлан мөрийн